sorry, I'm sorry. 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 За я цуурдаг, соёл урдаг, ёс заш гэдэг бүх юм дэлхийгс торийнхаа зогцтой орон. Жишээлбэл одоо Монгол хүүхдүүдийн газар шороолоор хорхоо шавчтай тоглож байгаа хүмүүс Европын хүмүүс хараа бөө юм бол бөө баг. Тэгвэл Монгол хүүхдүүдээс нэг шоргоо жавал бүгсийн долоох юм бол Монгол яаж зүгээр зүгээр кесалтайгаа төгч байгаа ингээд өргөч таахч гоо. Монголчуудын дэгдэг та тэр цонх руу очоод очирлоод аваарай гэхээр заагаад ийшээ явахдаа за жинчээч хин таньдаг үлээ за хэрүүний ээж ажилласаа гацсан байж яавал урд урд дайрах уу хэзээч очирлоо гэж боддог уу яавал очир дайрах байл гэж боддог би чи бидний онцлог байхгүй юу сүрдээ тэр үү чи бид муухай юм биш яа дийгээ сурцсан юм чинь өөр нэг ойлгодгоо зүйл байна тэр зүйл бол тэр европын тэр хүмүүсүүдийн эрэгтэй эмэгтэй хүмүүсүүдийн хоорондын харилцааны асуудлыг би ойлгодог уу би өдгөр ойлгохтой болоод тэднэрт хайрлах юм бахархах юм харамлах юм хэдэрхий их баг байдаг учраас нандин зүйл байдгүй болов гэж боддог. Ямар ч байсан тэр хүмүүсийн хоорондын харилцаа хэрхэн яаж өрнөдгийг харилцаусныг хамтдаа харъя. Манай гэрт тавтай морил. Oh my gosh. Ямар гоё гэрте юм бэ хамбар минь? Бэ чи илүү гоё вэ? Оо мини. Бахан тавсах хүс минь. Яа чи чи ямар гоё. Секси юм бтэ. Ой бүр мэдчихэвээ. Ээ сахус минь. Чи чи ямар тачаангүй юм бтэ. Оо бүр мини. Ай. Хараа л яа. Уучлаарай. Ингээд хоёулаа нэрээ танилцлаа. Уяна танилцаг явж байгаа юм шиг нэрээ. Матсан явж шít. Уучлаарай намайг Джессика. Аа намайг Джик. Джессика Джик. Их гой тохирч шүү хонгор минь. Суугач. Уй. Ямар гой халуухан өнгөтэй байдсан бэ? Чи илүү халуухан байна хонгор. Оо мэдчихэв. Йоо я хараад. Уучлаарай. Өмсөр чи ингээ хүлэн тавьчихоо. Аа хараад. Тэгвэл бүр даврад хоёр ингээ тавьчихоо. Оо хоёр хараад. Йоо я. Чи над хараад ийдсэн ха. Яга өцгөөд нааш төгүүлээч. Ой бололгүйтэйхэн өнгөрмөн. Чи ямар гоё юм бэ? Өнөр чи ямар гоё юм бэ? Оо мэдчихв. Сонирчлээ. Ош уучлаарай ингэж чи найз залуутай байлаа. Байлгүй явах юм те. Яна матцсан юм чиштэ. Юу? Сая чип дээр нүуний танилцдаг үйлчлэг дээр үлдчих. Яна гайхгүй байгаа хөрх юм ин. Яна за явах те. Өөрөө тэгээд очроо олон эцтэй чи. Тийм бэ. Чамд найзсгүй байхгүй үсттэй юм. Бага шин. Аа. Саяны чи өдөр танилцдаг үйлчлэг чи. Манай найз усгүй төрсөн өдөр юм биш нэр. Үй, тийм үү? Яна. Яг тийм бай. За яах вэ? Очроо олцгоо нэдтэй тий. Очлоо хоёулаа энд ингэж удаад яах вэ? Тана унтлагын өрөөлө орвол ямар вэ? Яг зөв. Чамаа хин гэдэг үлээ. Намаа чиштэй. Ингээ эднэр ингээ нэр усаа мдэггүй байж дуулцахаараа турж өгсөн тоглын сүн шиг биенийг барьж ичих гээд сонир уус. Эднэр юм богинохон хугацаанд учирдаг болохоор хагцлын хүртэл их богинохон байдаг. Тэднээс юм богинохон учиралтай, богинохон дурсамжтай, богинохон түүхтэй амьдардаг гэж би ойлгодог. Харин манай монголчууд бол шал өөр. Харин монголчуудын эрэгтэй эмэгтэй хүмүүсүүдийн хоорондын харилцаа хэрхэн яаж өрнөдгийг харилцаусныг хамтдаа харъя. Намар цагийн шинэ уран бүтээл. Ой! Яга цагс барихыг өргөсөн газар цагс бариад байна. Юун за? Эний үе. Ой, энэ чи манай тижэмэл цагс уу? Би цагсаа салхилуулж байна. Ой аха, би цагснуудаа усан цэлүүдэд цайхан усан цусч байгаа чүгэлдээ цуглахаар нь гэртээ хайрдаггүй бөөнөрөө. Үгүй ч харьяа хөөе. Тэг. Хар за. За! Сидэрэ сидэрэ та тэгэд шүгэлдээ дуудаач. Хиний загснууда. Ямар загс? Юу загс? Гоё өдөр Inedmin Entertainment Show тоглолт соёлын төвөргөнд 8 дугаар сарын 25-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Хоёроо загсаа шаарч та.
тав таймар л гой өдрүүд бүр гэлж исэн. Намаг онцсон. Би нөгөө чамд сюрприз барих гээд нуугдчихсэн чи чолоо өрөө танк зөгцсөн намаг. Биш тийм яг мэрэг онцсон биш. Чи амар гоё онцсон. Гэтэ өвдөөгүй. Би харин танай цагаан нохоогүй гэж удаа чи хөдлөхгүй байгаа гэсэн юм аа чи. Тэгс чи байсан биш. Ямар орой ирдгийн. Хари ирт ирэх гээд наашилж явсан тана хоёр бөгшө унтаж өгөхө гэрийнхээ гадуур жаажгналаа л явах. Тэгэхэр энэ урд голын ирэх гэвчээ сарай өөрө унтцсан байна вэ? Их удаа хүлээв үү? Зөндөөл хүлээлээ штэ. Хой агай. Ясан. Хоёулаа тэр дэрсний араар орох уу? Яасан ч яах вэ? Эсвэл тэр үхэр тэргийн доогуур шорохоо. Үхэр тэргийн доогуурн дээр юм шив. Ай ямар тэнэг юм бэ? За за яах юм бэ? Энүүх энэ дэл яач та. За за тэгвэл наа чи яачих юм уу? Тэгье. За за. Йоо, харахгүй болсон биз дээ. Ер нь өрөнгөө болоод хүм малын хөл татарцал байна шүү. Хүмүүсээс нэр нуугдаж уулзах гэж өө. Харин эртэд хоёлаа пунцэг буугаас ухтааж байгаа талгаан дээр бүдэрч унаа үз дээ. Тийш тий би өстө ингээл түлгэцсэн. Тэгээ би тэр дээр чинь шээгэл өгсөн штт. Муу тэгсэн юм уу? Биш. Хардаг байж. Хөөе. Юу вэ? Тэр юу вэ? Яна. Хайл. Бац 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 бац. Цухтай. Хүн үү? Хүн гэхэд дараа л өөр юм байна дээ. Ийм хүн гэж байх уу? Тэр танаа адуу аргамжтай гом шүү. Адуу юм шүү. Тийм байна. Танаа морь байна. Оо. Таша сочго. Э ямар дээшээ суултай биш тий. За тийм тий. За тий. Йой. Йой. Чамтай уулзахд нэрээ бөө юм болох юм аа нэрээ. Муу өртөг наашаа шагшаал явж байхад хөө хамаг би салглаад өвдөж чичрээлгүр. Өвдөг юм аа дагаж морж чичрээл хоёрлаа зэрэг чичрээл хоёлаа бид өвч. Зүрх чи энэ дотор энэ тэндгөө балбал зүгүр. Хөө амар юм болох юм аа нэрээ. Тэгэл ингээл орой болохоор чамтай уулзаа суухаар. Аа. Йой. Яаж дуурай таам бэ? Аа чигшг. Эх тиний дуурсан. Гэр чамай харахаар гээд хэлэх үг олдохгүй ичээд аа. Йой, хуу ичээлгээ ичээ ямар тиний. Йой. Тэнийг юм хоёлаа дээ. Амар тиний дуурад ахын чи өөр. Бантхараа брэхөөс хамаа барьж штэ. Йой хөөе штэ. Хөөе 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 хөөе. Чи ямар гэрээ ха шалыг угааж байгаа штэ. Өө бас тийм тий. Тий штэ. На шаарта ямар гошин царайтай юм бэ? Йой. Хэ. Систэ тэнэг болдрош шүү нэрээ. Йой. Эдэн на шаарта ямар тэнэг нүдтэй юм бэ? Тоглын нүдтэй адилхан нүд. Йой. Миний нүд ямар үнэгний нүдтэй адилхан байна уу? Чи нэр үнэгний нүдтэй адилхан биш үү? Сарны гэрэл тэгж харагдаж байгаа юм уу? Солид долиочод нэг сонив. Солир байна уу? Аа, гуугүй зүгээр булангаараа харж байгаа чинь. Танда ингэж аим жоохон ингэж хардаг байхгүй юу? Нэрэ? Өө? Өглөө би энэ урд хөтөл дээрээ сэдэ адууга дурандаа байж байсан танаа гадаа нэг морьтой хүн буугаад мордлоо. Өө заа. Харсан муу гот муу болдруу байлээ. Араа чамайг эргүүлээд байгаа юм шиг үсттэй. За яшка готтой хардаг байна. Аа за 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 за. Нэрэ? Маргааш өглөө би аймаг руу ачиж гарвалсан. Өө яагав? Цэрэгт явах гарвалсан. Өө цэрэгт явах болсон юм уу? Тий, цэрэгт явах болсон байна. Тий. Тэгээд тэрний далимдуулаад өглөө эрт үүгч сумын төв ороодсэн чинь сумын төвд очиод ахыгаар орсон чинь кино гарч ий нэрээ. За. Оо зургатаар кино гараад би авдрынхын өмнө ингээд цуб зайтал сууж гал зургт үзлээ. Тэгсэн зургатан дээр нь хоёр эрэгтэй эмэгтэй хоёр хүн гараад аа хоорондоо үнсэлцээд яа. Яг гэнэ бодроож юм уу чиүүлээ. Эсэ юу ярьж ила?
Кана ярьж ирсэн биз дээ. Оо тийш дээ нэр хяну ярьж ирсэн биз дээ. Чи нэрээс та мартал авах юм аа намайг нэр. Тий нөгөө хяну. Тэгээ байжсэн нөгөө ярьж гүйлдэл гар гарнаас барай гүйлдэл байгаа. Гүйлдгүүлж байгаа л эргэтэй нэмэгтгийнхэн хүзүүн дээрээс оцоод аа. Яа гадаа болдгоо вэ чи бодог вэ чи юу вэ? Чиний наан мэдрэлч зүгээр үү? Зүгээр яасан? Формадо гурч хорхой гүүгүү үз. Гүүгүү яасан? Татуг ятуг татуг ятуг гэж янз бүр болоод очив. Тэгэл би нэмээ хэдэн хоног эргүүлчихээ буцаа явьжсэн орсогоо нохоод байгаад болтгоо. Завч юм харь яах гэдэг юм. Хөөлөө. Юу нохоо яриад байгаа юм бэ? Юу ярьж байгаа нэр? Кана ярьж ирсэн биз дээ. Тэж дээ нэр, хянууч дээ нэр. Чи нэрээс та мартал мартал авах юм аа намайг нэр. Тий нэрээ хянуун дээр нэггүй эмэгтэй нэрхтэйгээ цохидгүй байли. Цохохгүй. Цохохгүй байна уу? Цохохгүй. Тэгэл зүгөө хоёр чиг хөдөлцгүүсээр бол бичгэн гараад дууссан шүү дээ. Хоги дуустал кана байли. Чи нэр надад ямар уу? Хэн хаа гэдэг үү гэж. Аль гом. Аа тахгүй юу. Яа гэж үсчээ. Би бол чамд дуртай. Өдөр хоньны хариулаад гэмжихэн дуртай, орой унтахтай чамайг бодоод дуртай. Энэ өдөр болгон дуртай байдаг. Хүй. Цаанч хүн яваад тань уу? Хин би. Харалтай чи хин бэ? Сөрөлтүүдээ. Хүй. Нуухгүй унтахтах уу? Ата баригчаа. Зүрхний хайгаа. Ээ номоо царайга харуулчаач те одоо тэгээ гууч штэ номоо царайга харуулчаач те би чамаас гууч ээ танах манах хоёр удаа сахалт бууга 5 жил боллоо би чиний хойноос бүгд 2 жил боллоо гараас чи хөдлөж яваад 1 жил боллоо ингээд 8 жил болоход нэг ч удаа царай гэж харсаггүй штэ би анх чамаа гараас чи хараад дурлсан одоо би ямар хүнд дурлчаад байна осолгүй л эмгэхтэн хүн байгаад гамдаад гэхтээ Ама гууч штэ. Би маргааш тэр. Аа юу юу вэ? Яа я баригдсан. Кишгүүлдэ штэ та хоёр одоо хоёр. Харц юм уу? Аха мана хоёр болцчихсэн юм штэ ха. Би бүр гайхад ахгүй юу? Ааша хөтлөө л явчихсан чил урд нэг юм. Кишгүүл. Энэ таруг одоо юу орой хошгодог болцсон юм гэж боол явчихла. Яаж үзэж нэг манаас Манай алдсан бүхэн ороод арай л ирд орж ирэв даа. Урамдаа тагчсан хөөс өдлөө. Үгүй ээ нэг юм боцч зөрөөд байгаа байхгүй юу? Гэж таргыг бүхэр гүйлгэж байх уу гэж. Тэгсэн манай хоёр болцчихсон. Та хоёр мөн дуутаа шуутаа болцсон шүү нэр юм. Тэгтээ та хоёр бас дэвшилттэй байна. Намайг бодлоос царай царгаа хараад болцож байна оо та хоёр чинь. Би одоо бол царийг хараагүй шүү дээ. Аа юу хийцугаа? Би тэр сая хяну яриад оо. Юу? Хяну? Бишээ, Кана гэж. А, Кана, Кана ярьсан. За, одоо арайч та Кана мана, Кану мануч гэх шиг одоо. Наадах нэг кино гэд хэлчихэж. Кино? Англиар надад чи мүвэ гэж байгаа заа юу. Чи мэдтгүй мө англиар нь юу вэ гэдэг гэж шүү дээ. Мүвэ. Тэ юу вэ? Чи арай нэртигэр бүвэ гэж чиж. Мүвэ! Залуу хүн байна чи одоо юм юм уншлаа. Ой төө төө нөхөр минь маргааш хоёул зэрэгт явах юм байна шүү дээ. Хэй шүү дээ. Яа зэрэгт явна. Намаа би зэрэгт явах гэдэг чинь царайгаа харуулчаач дээ. Гүйж шүү дээ. Уурганы өдрөө явуурчаач тэгэл чи ингээл авна шүү дээ. Үш төө төө. Адилхан ирүүлсэн юм байна. Найз нь одоо маргааш зэрэгт явах гэж чинь. Тийм биш одоо нэг ч удаа би үеийнхөө өдөр нүүр дүрийг хараад орой үзчих болцсоож үдсэнгүй шүү дээ. Найз нь отгоо тэй хэсэг болцоо сууж өгдөхөө. Энтэй юу? Дай! Чи наадтык валидар юм аа хойлооч дээ чи одоо. Үзүүлж байна. Намар цагийн шинэ уран бүтээл. Оо! Яга цагс барихыг өргөсөн газар цагс барайд байна. Юу нэ? Энэ юу вэ?
Өө, энэ чинь манай тэжээмэл засвар. Би загсаа салхилуулж байна. Өө, аха, энэ заслуудаа усан цэлүүдэд цайхан усан цэлүүдэд шүгэлдэ цугларахаар нь гэртээ хэрдэхгүй бөөнөрөө. Үгүй ч харыг хөө. Тэг. Хар за. За! Шүгэлдэ дуудаач. Хиний загснуудаа. Ямар загс? Юу загс? Гоё өдөр Inedmin Entertainment шоу тоглолт соёлын төвөргөнд 8 дугаар сарын 25-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Хоёроо загсаа шаарчлаа. Ваа! Эмоцд тав тамирл. Гоё өдрүүд бүр гэлж ирсээр. Одоо энэ одоо тэрэлт очоод нутгийн дээр унагнаа энэ өвөр ханга хоёр балаа. Хойд наатгач яа одоо. За за за. За. Алийн найз сууж үзээд ирэх юм заа яа. А чи ер юм байна да нас төрж байгаа бас зэрэгт явах гэж байна. Үеийнхээ үнтэй бас царай мариг нь хараа болцоод үдчихээ байцгүй юу. Дүм. Хаач. Өөрийн мэдгүй ингэдэг юм биш үү? Биш тий. Ямар юм уу гэдэг зөүлгүй. Ачаад наа утгач яасан бөх үү? Үнэг шиг харддаг юм. Миний уусаа өөрөө. Остоо өөрийн мэдлээ гэдэг юм. Эмээ гооч штэ царайгаа харуулчих тий. Би 365 хоног явна. Би чиний царайг нэг л удаа харчих юм бол өдөр болгон сэтгэл дотор би царайг чинь болно шүү дээ нөмөө. Нэрээ харах юм уу? Нэрээ! За найз энэ. Найз найзынхныхаа царайг харах гэж шиг байна шүү. Та хоёр гэрч шүү за юу явахгүй. Харууллаа шүү дээ. Би бэлэн байна. Хоёр хөөргөний толгой амтэр тавьчих юм шиг байна шүү. Тийм ээ маш юм. Арай дундаа юм аа. Игтэй жаргалтай хатны хатар удаа гэдэг надтай уулзаж жаргалтай байгаа биш үү? Хатар нь удаач ихсэн гоё яана! Чонтунаас би ихрэнгээ Гүцөөс Чи намайг сархаараа ий гэдгийг чинь намайг хурал бүрээ гэдэг үнэ Игтэй чи бол энэ голыг бархан согоон шттээ Надтай Я ядрагаас элинэ. Хайс. Дэр. Я зинсэн үү? Аа, тийм их портро. Тэгэл яг энэ үтер чигт нарчин шүү. За за явлаа. Хөөе, хайчих нь үү? Харин орой очихлаа дэлгэ ард юм уу? За за би ч гэсэн эртгэн шиг мордё до маргаж өглөө эрт цэрэгт явах юм шиг. Маргаж өглөө гаргаж ирэх үстэй. Харин гаргаж өгч амжихгүй хаа сайн явна. Очоорой. Яагаад? Үнэ маласаагаад ажил хэрэгтэй. Өө. Би юу тэгвэл гял цэрэг явчаад гял хүрээд ирнэ. Би чамаа бүлгэнэ за. Яна. Бүлгэнэ. Үлэнэ гэдэг юм. Юу гэж өгөх гэж үлэх хэрэгтэй. Бүлэн гэж хатчих. Аа, үлэх юм уу? За тэгээрээ. Өөр байдлаар сууч ба. Тэр голтой готрол болдруудаа сууч бол би чамаа тэгээд нэг өдрийн чарахгүй штэ. Юу гэж дээр юугасаа бэлэн штэ. Бэлэн. Тий, чамд бэлэн. Гэр миний барьц юм уу чи чи? Би гэрээ бэрх юм уу? Мэн бэрх үү? Би бэрх үү? Чи бэрх маха. За, за, за. За, тэрэг ч аавд хэлгээд бэлтчихвэл мэн дээ. За, за. Явгаас өмнө нэг үнэрлэлчихээ л да. Намаагүй. Тий. За. Хөө, хөө, яагаад яа? Үнэрлүүлээ. Оо, манай гүрэн бухшиг ингээд алиал. Мөрөх гээд байна уу гэж бодлоо. Дохон дээр нь цэргээс ирж байгаа гэсэн юм. Одоо бай дээл дээр нь үнэрлэе. За. Аа, носа наамар гэж ямар гоё юм нэртэй юм бэ? Алив дахиад л. Аа, яриа ба. Йоо, том биш дээ, яриа олчих шиг. Өглөөний хянуун дээр нэрээ ингэж. Хөөе, хөөе. За, мэдгүй шүү дээ. Үнэхдээ. Нэрийн тийм биш үү? Биш дээ, зүгээр л тэрүүлдэг. Йоо, яг зогч юм. Оо, эмэгтэй хүн тэмхэж ийм гоё байд юм уу? Ийч юм уу? Бор борноос өөр юу тэмхэж байгаа юм бэ? Тэгээ чи хойно авах юм уу? Бармар чи гоё ихлэ нэг төвөрөх үү? Нэг сүнс чи хой зөөлх юм. А бармарны дилд ороод гатгаад байдаг байхгүй юу? Яа за гоё юм аа. Йоо, бүтэж өглөө. Йоо, за за. Тийм юм уу тиймэрч шиг боллоо. За за. За за. За баяртай. Баяртай. Би чамаа хүлээнэ. Түн цаав дээрээ заяо. За. Баяртай саяваарэ. Ортошо мо контрол ми чамд Яй ойла Харанхуу бүдүүлэг соёлгүй боловсралгүй гэдэг өнцгөр нь бидний хараарай. Бид нэр
цэвэр чимдхийн Монгол бүсгүйн даруй занг хэтрүүлэл хийж байгаа нь тэмээ бидэнд авч үлдэх үхтүүг соёл бахархлаас гадна Монгол хүний мөн чанарт орших одон сайхан нандин зүйлүүд бий. Тэрүний нэг бол өрдөөлөө. Бид ийм л их гоё нандин учралтай, ийм л гоё нандин хайр дурлалтай хүмүүс. Ийм сайхан Монгол бүсгүй байдаг болохоор үр хүүхэд Монгол ирэх хүн болгоны хиймэр тусаа цагаан явдгийм. Ийм сайхан Монгол хань байдаг учраас үр хүүхэд би жаргалтай явдгийм. Ийм сайхан Монгол ээлжүүл байдаг учраас гадгалт бид батарч явдгийм. Энэ орчлын хин зовлон хуваалц гэж хэлсэн сүү өнөрсөн мөртөө дэлхийн цорын ганц тацэрго Монгол бүсгүй үе бүйдгүй.